Зогс. Энэ ертөнцийн хүмүүс чамд хор учруулаагүй шүү дээ. Чи юу хийхээ мэднэ. Шидэт эрдэнэсийг буцааж өг. Чи зүгээр үү, Маринет? Тийм ээ. Үгүй, мэдэхгүй байна. Тики. Маринет, чи тэр хорон санаатнаас зогсов уу? Миний бодлоор тэр Butterfly-ийн шидэт эрдэнэс эзэмшигч байх шиг байна. Алия, харин тэр супер баатар муухан биш. Эргэн тойрны манай ертөнцөөс илүү сайхан болох боломжтой. Миний сонирхож байгаа ганц зүйл бол чиний сүйрэл. Бас чиний ялагдал. Тэд хар муур та хоёр шиг хүчтэй юу? Тэд 1 тэрбум параллел ертөнцийн нэгээс ирсэн хадагтай цонх ба хар муурын шидэт эрдэнэс эзэмшигчид. Харин эдгээр нь тийм ч элдэх хувилбарууд биш. Параллел ертөнцүүд гэнэ? Яагаад энэ талаар надад хэлээгүй юм бэ? Би эдгээр бүх ертөнцид тэрбум жил амьдарсан. Энэ тухай ярихад чиний амьдралын цаг хүрэлцэхгүй. Тийм болохоор би үндсэн зүйлд төвлөрч бидэнд байгаа цагаа үр ашигтай ашигладаг л да. Супер хүч чамайг удирдаж байна. Чиний буруу. Чи шидэт эрдэнэсийг хулгайлах ёсгүй байсан юм. Супер хүчээ буруу ашиглаж байна. Хүчийг хуваалцах ёстой. Тэр хэрхэн хувиралгүйгээр хүчээ дахин дахин ашиглаад байгаа юм бэ? Шидэт эрдэнэсийн хүчийг ашиглах нь Квамегийн амин энергиэс мөн эзэмшигчээс эрч хүчийг татдаг. Тийм болохоор залуу хүмүүсийг хамгаалах систем гэж байдаг юм шүү дээ. Эрсдэлтэй болохоос өмнө чи буцаад хувирах хэрэгтэй. Гэхдээ тэдэнд бол Тэд шидэт эрдэнэсийг муу зорилгоор ашиглаж байна. Энэ нь аюулгүй байдлын системийг хүчингүй болгож байна. Гэхдээ энэний төлөө төлөх үнэ нь Аимшигтай юу? Алия, хадагтай цонх бүхнийг засахаас өмнө ээж аавыг минь өрөөнд битгий оруулаарай. Найдаж болно. Баярлалаа. Тики, бэлэн бай. Шавж баригдсан. Чи царай муутай Butterfly шүү. Эсэргүүцэлд нэгдэх. Бүх зүйл өөрчлөгдөж болно. Энэ ертөнц нотолгоо. Чи хэзээ ч оройтойгүй шүү. Эсэргүүцэл энд дуусна. Чамтай хамт. Юу вэ? Би хэзээ ч ингэж хэлнэ гэж бодоогүй. Гэхдээ Butterfly хүнийг тавь. Бас нэг цэгтэй шавж юу. Нэр нь хадагтай цонх. Юу ч вэ? Шавж минь. Шидэт эрдэнэсийг буцаагаад өг. Эдгээрийг муугаар ашиглах ёсгүй. Зөвхөн илүү сайн зүйлд ашиглана. Ямар солиотой новш вэ? Би үсээр бөөлжих нь байна. Азийн сахиус. Түлх. Тайван муур минь. Би тайван байхыг хичээж байна. Чи өөрийгөө сүрхий муур гэж бодож байна уу? Жижигхэн муур маань хумсаараа намайг гэмтээж магадгүй гэж айж байна уу? Битгий. Үгүй. Энэ хар муур шиг догь хар муур хаана ч байхгүй. Одоо хангалттай. Шидэт эрдэнэс хор учруулахын тулд бүтээгдээгүй. Чамайг хэн зөв ярьж байна гэхэв дээ шавж минь. Чи супер хүчний цагдаа юм уу?